Түүхийн мянган жилд Төв Европын элгэнд үндэстэн гэх нэрээ үлдээн яваа Польш улс. Алдар төгжмийн зохиолч Шопены бүтээлүүдшгээ хүний сэтгэлд нэг тийм дотн элгэмсэг түмний тайван амьдрал нүднээ ил. Дэлхийн улс орнуудтай найрамдалт харьцаатай манай улс Польш улстай дипломат харилцаа тогтоосны 65 жилийн ой тохиож байна. Мөнгөсөн 50 онд бүгдээрээ Монгол ард улс бүгдээрээ Польш ард улс хоёр дипломат харилцаа тогтоосон байгаа. Тэр өнгөрсөн 65 жилийн хугацаанд Монгол Польш хоёр улсын хоорондын харилцаа одоо нөхөрсөг, найрсаг юм сайхан харилцаа байсан гэдгийг тэмдэглэж хэлэх хэрэгтэй байна. Хоёр улсын дипломат харилцааг 1990 оноос өмнө 1990 оноос хойш гэж авч үзэж болно. Социалист ахын дүүс улсын хувьд хоёр улс бүхий салбарт хамтран ажиллаж байсан бол 1990 онд социалист системээс зэрэг шахуу гарч ардчлалыг сонгосноор барууны орнуудыг даган хөгжих бодлогыг адилхан сонгосон гэж хэлж болно. Польш улсын хувьд сонгож авсан замаараа илүү хурдцтай урагшилсан нь өндөр хөгжилтэй орнуудтай хил залгаа оршиж байсантай нь холбоотой. Эхний ээлжинд одоо энэ хоёр улс хоёулаа ялгаа байхгүй хөгжилтэй барууны улсуудын жишгээр хөгжихийг хүсэж байгаа учраас аль аль маань одоо барууны хөгжилтэй хөгжингүй улсуудтай айлуулах илүү одоо хамтарч ажиллах, илүү тэднэртэй одоо юу гэдэг харилцаагаа хөгжүүлэх ийм бодлогыг баримтласнараа хоёр улс бие биендээ бас нэг анхаарал хандуулах нь багассан, нэлээд хөндөрсөн гэж одоо хэлж болохоор байна л да. Өнгөрсөн жилүүдэд Монголын элчин сайдын яам Варшав хотод тасралтгүй үйл ажиллагаа явуулсаар ирсэн бөгөөд харин Монгол дахь Польшийн элчин сайдын яам 1990 оноос хойш 2 удаа татагдж 2 удаа дахин байгуулагдсан билээ. Тэгэхээр элчин сайдын яамаа Польш улс хаасан байна гэдэг нь маань өөрөө бол улс төр харилцаа нас төдийлөн сайн биш байгааг илэрхийлэл. Хэрвээ улс төр харилцаа сайн байсан бол элчин сайдын яамаа хаах дээр асуудал гарч ирэхгүй л байсан байна. Тэгэхээр эхний ээлжинд бол бид яаж улс төрийн одоо дэд түвшинд харилцаагаа идэвхжүүлэх үү, харилцан ойлголцлоо бий болгох үү, харилцан бие биений одоо таних процессыг одоо яаж идэвхтэй явуулах вэ гэж тийм. 2012 онд одоо Монгол улсаас бүгд найрамдах Польш улс цуг элчин сайдаар томилогдсон. За элчин сайдаар томилох одоо тэр үед одоо томилохын өмнө засгийн газар ерөнхийлөгч улсын хурал дээр одоо суулцалтууд болж байгаа шүү дээ. Одоо элчин сайдаар томилохын тулд юу хийх вэ, яах гэж байна? Ямар зорилготой юу бүтээх вэ гэх мэтлэнгийн асуултууд мэдээж тавигдана. Тэрний тэргэнд миний одоо надад бодогдсон зүйл юу гэхээр төрийн дэд түвшний одоо харилцан ажилтнуудыг хийж тийм ингэснээр бол хоёр улсын хоорондын одоо улс төрийн харилцааг идэвхжүүлэх ийм одоо шаардлага байна гэж ойлгосон. Хоёр улсын улс төрийн харилцаа дахин эдвэгчиж харилцан айлчлалууд хийгдэж олон салбарт хамтран ажиллах гэрээ хийгдэж байснаас өндөр дээд хэмжээнд 2013 онд Монгол улсын ерөнхийлөгч захиагийн элбэгдэрж Польш улсад айлчилсан бөгөөд айлчлалын хүрээнд боловсрол, шинжлэх ухаан, батлан хамгаалах, эдийн засаг бизнесийн олон салбарт гэрээ хэлэлцээр хийгдэж санамж бичгүүдэд гарын үсэг зурсан юм. Энэ айлчлалын үеэр хоёр орны харилцаа шинэ түвшинд гарнаа гэдэгт би эргэлзэхгүй байгаагаар илэрхийлье. Монгол улсын ерөнхийлөгч захиагийн элбэгдэржийн урилгаар бүгд найрамдах Польш улсын ерөнхийлөгч Бранислав Камаровский Монгол улсад ажлын айлчлал хийж байлаа. Олон салбарт хийгдэж байгаа албан айлчлалын үр дүнд Монголд орж ирэх хөрөнгөний зах зээл тэлж эдийн засгийн эргэлт сайжирч байна. Манай улсын хоорондын иргэд хоорондын компани хоорондын бараа эргэлт худалдаа наймаа гэдэг юм уу юу гэдэг нь бусад юмнууд юу вэ гэж судлахад бол маш ирээдүй харагдсан. Яг бол
Монгол улсын иргэд Монголын бүс компаниуд Польшоос маш их одоо бараа таваар үйлчлэгээ худалдаж авдаг юм байна. Польшийн одоо үйлдвэр аж ахуйн газруудыг үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн, Польшийн үзүүлж байгаа үйлчлэгээ бол стандартын өндөр түвшинд хүрсэн юм байна. Нөгөө талаас бол Польшийн бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ чинь бол Европын стандартад нийцсэн чанар нь бол одоо дээд түвшинд хүрсэн юм байна. Үнэн хямдхан байт юм байна. Яг бол энэ үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн эдгээр чанарын өндөр түвшинд боловч гэсэн ажил хүчин хямдхан учраас бараа бүтээгдэхүүн хямдхан гардаг юм байна. Тэгэхээр чанартай бөгөөд хямдхан өрсөлдөх чадах хуц тэр юмнууд ч одоо энд байна шүү гэдгийг бол олж харсан. Монголчууд эдийн засаг бараа эргэлтийн хүрээнд 700 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн Польшоос авч байгаа бөгөөд нийт $40 сая эргэлдэж байна. Сайн байцгаана уу? Намайг Мачей Доворок гэдэг. Би Польш Монголын аж үйлдвэрийн худалдааны хамтын ажиллагааны газрын дарга. Манай байгууллага үүсгэн байгуулагдаад 2 жил болж байна. Польшийн бизнес эрхлэгчдийн хувьд Монгол улс хөрөнгө оруулалтын сонирхолтой шинэ зах зээл гэж үздэг. Одоогийн байдлаар барилга, дотоод заслын чиглэлээр хэд хэдэн төсөл бэлтгэгдэж байна. Зөвхөн бүтээгдэхүүнээ зарах биш, Монголд үйлдвэрлэх талаар сонирхож байна. Бидний хамтын ажиллагаа өргөжин тэлнэ гэдэгт итгэл дүүрэн байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн хурд нь хизээж хасах тэмдэгтэй гарч байгаагүй Европын холбооны цорын ганц улс бол Польш юм. Иймдээ чи Европын хамгийн эрүүл эдийн засагтай орны нэг гэгддэг. Европын холбоонд дэлгэснээс хойш бүхий л салбарт Европын стандартыг тогтоох процесс явагдсан. Энэ салбаруудын тоонд бол боловсролын салбар, эрүүл мэндийн салбар, хэмжлэн нийгмийн салбарч бүгд хамрагдаж байгаа. Тэгэхээр боловсролын салбар, боловсролын нэгтэй сургууль, дунд сургууль, бага сургууль бүгдээрэнд нь бол Европын стандарт тавьж байгаа хэрэг шүү дээ. Манай орон жилд 20 оюутан, 3 докторант Польш улсад төгсгөж байна. Өнөөдрийн байдлаар Польш улсад 1000 гаруй монголчууд сурч, ажиллаж амьдарч байна. Эренгуутаа эдний цагдаа ерөнхий газрын даргатай уулзж байсан. Ингээд манай Монгол иргэдтэй холбоотой ямар нэгэн одоо эрх зүйн маргаантай асуудал, хууль зөрчигт юм үйлдэл гардаг гэсэн чинь. Ёстой монголчуудтай холбоотой асуудал юу ч байхгүй. Танай монголчууд хууль дүрм зөрчсөн одоо юу гэдгийг тийм ээ. Хууль бусаар амьдарч байгаа ч гэдэг юм уу, хэрэг төвөг тарьсан ч гэдэг юм асуудал бол танахаас бол ёстой өдрөө чиглэлцэн гарна. Бусад улсаас бол хэдэн 10,000 гаруй хүмүүс байгаа. Тэдний л асуудал байна уу гэсэн чинь. Танай монголчуудтай бол ямар ч асуудал байхгүй гэж их дадаа сонсгдсон. «65 жилийн ойн хүрээнд Польш улсад Монгол наадмыг зохион байгууллаа. Польшид суугаа монголчууд маань 93 наадмаараа наадаж баяр цэнгэлийг уухайллаа. Наадамд Монголоос домог чуулга урилгаар оролцож тэнд суугаа монголчуудад ардын язгуур урлаг соёлоо үзүүлэхээс гадна үндэсний уламжлалаар сурталчилсан чухал арга хэмжээ болсон юм.
Jestem pod wrażeniem, ale Би маш өндөр сэтгэлтэй байна. Би Польш Монголын хамтын ажиллагааны парламентын группийн дэргүүлэгчээр сүүлийн 3 удаагийн парламентын хугацаанд нийт 12 жил ажиллаж байна. Тийм болохоор Монголын соёл урлагийг үзэж сонирхох олон завшаан тохиолдож байсан юм. Харин энэ удаад Польш хүмүүс хөөрч, биширч, гайхширч маш дотноор хүлээн авлаа. Урд нь Польшид 10,000 гаруй монголчууд байсан бол өнөөдөр 1000 орчим монголчууд амьдарч байна. Хэдий цөөхөлөөч Монголын соёлыг гайхуулж чадлаа гэж бодож байна. Монгол Польшийн хамтын ажиллагаа үүссний 65 жилийн өмнө тохиолдуулан олон мянган километрийн алсаас ирж хүндэтгэл үзүүлж байгаад талархаж байна. Польшууд Монгол улсын төв соёл, байгаль нутгийг улам их сонирхож аялдаг болсон. Миний хувьд Монгол оронд үнэхээр дурлсан гэж хэлж болно. Монголын ард түмэнд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. w życiu. Powodzenia życzę. Moja miłość do Mongolii ma już prawie 50 lat. Монголыг гисэн миний хайр бараг 50 настай. 1967 онд анхны Польшийн аялагчид Алтай Тамбогдод авирсан аялыг удирдах байсан. Би бараг 100 гаруй орноор аялсан. Монгол орн бол дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй орн гэж итгэл төгс хэлмээр. Түүнчлэн би Монголтой холбоотой нэлээд олон ном бичсэн. Олон монгол найз нөхдөдтэй болсон. Биднийг олон мянган километр хязгаарлаж байгаач би Монгол дахин зөрчнө гэдэгтээ итгэлтэй байна. Монголын найз нөхдөдөө минь төвшүүлье. Serdecznie pozdrawiam. Dziękuję. Илгээн дагаж нутгаа сандаг монгол хүний сэтгэлийн ундрагыг ундаалсан дуу хуурыг монголчууд маань зүрхэндээ тээж одоо ч мөддөө алдсахгүй гэж нүдний талмайг ялалзуулах юм. Улам ихийг хийж улс их орныхоо нэрийг унахгүй өөдөн өргөж явна гэх их тэмүүлэл мэдрүүлэх тэдний маань үг. Сэтгэл нь бүртэл зөв хийгээд зөөлөн ажээ. Инжлийн наадам маш их өргөн сэтгэл сайхан төнөн болж байна. Наадамч олон энэ наадмын баярын мэндийг төшөөлж байна. За тэгээд Монгол ард түмэндээ сайхан наадаараа надад сайхан болж байна. Энэ зүйл дэлгэрд сайхан цаг агаарч сайхан тэг Монголын ард түмэн өргөж байнгын өөрийн нутаг усаа санаж авдаг. Тэгээ бүгдээрээ наадмаа тэмдэглээд их сайхан сэтгэл өндөр байна. Нутагтаа байгаа ах дүү нартай баярын мэндийг хүргье. Хэдүүлээ сайн сууж ажил төрлөө сайн хийцээж байна. Тэгээ энэ жил одоо бас ингээ Монголоос бас ингээд энэ гадаад байгаа монголчуудаа бас баярлаж хөгжөөгөө тийм ээ. Наадмаа ингээд чимээд ингээд ирсэн домог хамтгийнхандаа одоо Польшд байгаа монголчууд нь маш их баярлж энэ Польшд байгаа манай найз нарт энэ Польш найз нарт хүртэл сэтгэл өндөр сайхан хүлээж авлаа. Домог хамтлаг бол үнэхээр чадварлаг. Энд би олон Польш найз урьж ирүүлсэн. Тэдний ганц сэтгэл нь сэргсэн
тоглолт домог хамтлаг тэр одоо коми одоо үйгүүрийн шиг тэр эмэгтэй бүжгэлж байна гэж хэлж байна. Энэ бол одоо манай Монгол улсыг султаж ирсэн маш том өргөн концерт тоглолт боллоо. Морин хуур надад амар гой санагдав энэ дээр. Гэхдээ би өөрөө сурах юм сурмаар энэ гэхдээ Польшд юм хүн надад сурах байхгүй. Тэгээд тэр чинь гэхдээ би өмнө байсан бол би сурах байсан. Тэр морин хууртай тэгээд бас хүмээ амар гой дотор энэ зүрхэнд Монгол агтаа амар гой санагдав юм бэ. Мөн Польш ба Монголын 65 жилийн үед бас Шопены хөгжмийг тоглосондоо маш их баяртай байна. Тэгээд аль холын Монгол улсын Улаанбаатар хотод суугаа аав ээж хоёртой минь төргийн мөн эмээ өвөө хамаатан садан бүх найз нөхдөдөө мэдээ тишүүлж байна Польш улсаас. Монгол байгаа аавдаа бас аль холд суугаа охин чинь хүний газар сайн явнаа. Тэгээд миний аав буяа бодоод сайн байж байгаарай гэж. Тэгээд ах トゥ өнөр найз нөхөд аав ээж бүгдэнд нь баярын мэнд аль холын Польш улсаас мэдчилгэсэн. За хуушур бол айгүй сайхан байдаг. Наадмын хуушур бол маш сайхан. Бүх барилдах. Тэгэл ер нь тэгээд наадмын энэ уур амьсгал гэж сайхан байдаг. Монгол улсанд Монгол очих болгонд амар их өөрчлөлт гарсан л үү. Тэгэл их л хурдан л хөгжиж байна да Монгол улс. Наадмын хуушурыг очрилж авчаад явж байна. Баярын хуушурын антиг. За баярлалаа. Амсаад үзье. Өстөөс наадмын хуушур байна. За манай монголчуудын холбоо бол байгуулагдаад 14-5 жил болж байна. Байнгын үйл ажиллагаатай энд байдаг одоо ихэнх нь эмч нар, эмч нар, оюутнууд, нийт монголчуудынхаа дунд ерөн бүх талын үйл ажиллагаа явуулдаг. Анагаах ухааны чиглэлээр одоо олон хүн энд ажиллаж амьдарч байгаа. Мөн энд одоо олон хүн монголчууд маань үр хөвгтэйгээ амьдарч байгаа. Энэ үед бол одоо Монгол ёс заншлаа мартахгүй Монгол ёс заншлаа сурчлах бүх одоо тэмдэглэлт арга хэмжээг зохион байгуулах, үр хөвгтэй энэ Монгол ёс заншлаа цаашаа хүүхдүүхээ үргэлжлүүлж авч яваасаа гэдэг үүднээс тэмдэглэлт бүх баяраараа бид нар ингэж цуглаж одоо Польшд энэ Польшийн бас тодорхой байгууллагуудтай хамтран ажиллаж элчин сайдынхаа яамтай, оюутныхаа холбоотой, эмч нарынхаа нийгэмлэгтэй манай холбоо маань жил болго ингэж ажилт юм аа. За би Монголд хамгийн сүүлд 2008 онд очсон. Яг Олимпиар тийм ээ. Тэгээд тэр үед манай энэ том хөтөрсөн Монголын анхны жүдо бүхийн бохор Олимпиас алтан медаль авчирсан Төвшинбаяр аврагын тоглолтыг үзсэн. Яг тэр үед манай хүүхд төрсөн. Тэгээд хүүдээ Төвшинбаяр аврагын нэр өгсөн юм аа. 2 хоногийн дараа бид нар явах гэж байгаа нутгаад. Тэгээд нутгийнхаа наадамд шин да. Сэтгэлийн ихших эх орны зүг үргэлж залбирэн байдаг монголчууд нэг өдөр ийхүү үндэсний өв уламжлаа гайхуулан наадан цэнгэж хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтсны 65 жилийн баяраа өргөн дэлгэр тэмдэглэлээ. 93 наадмын үндэсний бүхийн барилдаанд залуу бүхөд тэмүүлэн төрүүлж сумын зан бямбдэрж үзүүрлэв. Мөн үндэсний сурын харваа, шагаан харвааны тэмцээнүүд болж аварга тодруулсан юм. Польш ард түмэн бол үнэхээр агуу өөрсдийн соёлтой мөн дээрээс нь одоо маш хөгжиж байгаа мундаг ард түмэн байна. Тийм учраас одоо Монголын үндэсний урлаг төдийгүй үндэсний одоо өв соёл энэ баяр цэнгэл наадмыг бол үнэхээр сэтгэл хангалуун үзэж байгаа нь бол харагдаж байна. Мөн дээрээс нь тоглолтын дараа одоо хүн болгон
үнэхээр их юм сэтгэл нь хөдөлсөн одоо байртаа бас зураг хөрөг авахулж ингэж байгаа нь бол үнэхээр сэтгэл зүрхэн таатай байна. Энэ нэг цэнгэл наадмыг үзснээрээ дараа нь одоо их манай ардын хувьсгалын одоо том улсын наадмыг бас үзэх ийм сэтгэлтэй ийм улсууд бол зөндөө харагдаж байна. За өнөөдөр наадам сайхан болж байна. Тэгээд ерөөсөө Монгол өхөн босоосыг нэр Батөршж байна. Өнөөдөр аавынхаа нэрмжлэлээр зохион байгуулад ард түмний хаан дэмжлэгтэйгээр элчин сайдын хаан дэмжлэгтэйгээр сайхан болж өнгөрч байна. Бүрийн даваасан байгаа манай өвөл Монголын үндэсний бүхий холбоог үүсгэн байгуулагч. Тэгээд дүүрэш нараас өнөөдрөөс тэргүүн бүх бол үзүүрсэн хүчтэй баярын бэлэг гартууллаа. Тэгээд ингэ ирсэн байгаад маш баяртай байна. Сайхан наад чинь үү? Сайхан наад чинь. Түрүү боллоо тийм үү? Баярлалаа. Нотон жилийн бас түрүү болсон гэсэн. Юу н өөрөөр болж байгаагүй маш сайхан наадам болж байна. Энэ жил наадам бол хамаагүй том бус наадмаасаа. Тэгээс бас олон хүн ирж үзлээ. Их сайхан наадам болж байна. Сайн байна та. Сайхан наад чинь үү? Оо сайхан наад чинь. Хүүн төрөө бохолж шүү дээ. Тий хүү маань төрүүлээд их баяртай. Бас шагаа хараа төрүүлээ. Оо за шагаа хараа. Би шагаа харван дараа бас төрүүлээд бас энэ жилийн наадам их сайхан болж байна. Аавдаа болон ах дүү нартай болон бүгдд нь сайхан надаараа гээд эрүүл их сайн сайхныг хүсэн өрөөё. Үнэхээр Тэнгэрлэг Монгол хүн гэдэг чинь наадмын өдөр сэтгэлэн сэргэж нуруунд тэнийж одоо ядарч зүдэрч исэн хүнд хүчрээ ажиллаа бол мартдаг. Тэгэл ямарсан дараа жилийн наадам болтол баяртай хол баяндаа гэдэг үг ч одоо бас сэтгэлээс гарсан үг. Жил болгоны зуны дэлгэр цагт нар хур тагширсан өдөр пост тендерт ажилладаг монголчууд одоо наадам тэмдэглэдэг. Тэгэхээр жил болгон бол наадам бас нэг төгсөө өдөр шүү дээ. Уулзаатаа сайн өдрийг өдөр сонгоо авч ингээд наадам хийдэг боломжтой. Тэгэхээр энэ 65 жилийн явааг Монгол наадамтайгаа хавсруулан энэ сайхан өдөр бид нар тэмдэглэж наадам маань одоо өндөрлж байна. За монголчууд маань үнэхээр сайхан наадаж польшчуудыг өөрсдийн соёл одоо уламжлалаараа гайхуулж чадлаа гэж бодож байна. Ардчилсан замаар замнаад Польш, Монгол хоёр улс 25 жилийг үдэж байна. Польш улсын иргэд ардчилсан сонголтын жишээг өнгөрсөн ерөнхийлөгчийн сонгуульд дахин гаргажээ. Манай улс Польш улсаас үлгэрлэн авах, хамтран ажиллах олон зам нээлттэй байна. Одоо албан ёсоор ерөнхийлөгчийг өргөжлөдөг ерөнхийлөгч байгаа. Бронислав Комаровский бүхий л судалгаагаар 67% дэмжлэгтэй гэж гарч ирсэн. 60-аас дээш хувийн дэмжлэгтэй. Түүний дараагийн хүн Анжей Дуда гэдэг хүн бол 17% одоо дэмжлэгтэй гараанаас эхэлсэн гэж хэлж болно тийм ээ. Ингээд 5 сарын 10-нд анхны сонгуулийн санал хураалт болсон. Энд нөгөө гол өрсөлдөгч Анжей Дуда одоо байгаа ерөнхийлөгчөөс 1% одоо илүүтэйгээр санал авч боолны гайхшиг болсон 34.7% санал авсан. Одоогийн байгаа ерөнхийлөгч нь 33.7. Тэгээ яагаад ийм үр дүн гарсныг бол мэрэгжлийн бус эрдэмтэд хүмүүс бол их янзаар тайлбарласан. Юу гэхээр 1990 онд одоо төрсэн хүүхэд бол өнөөдөр 25 настай болсон байна. 90 онд 10 настай байсан хүүхэд гэдэг чинь одоо 35 настай. Тэгэхээр 35 хүртэлх насны энэ одоо залуучууд бол тэр өнгөрсөн нийгэм ямар байсан ийсэн тэднэрт бол ерөөсөө огтын хамаа байхгүй. Тэр бол социализм үед ч одоо ийм ч муухай байсан, тийм ч одоо хэцүү байсан, тэгж жаажралдаг байсан, тийм болдоггүй байсан тэгдэгээс ийм залуучууд ерөөс хамаагүй болсон байна. Өнөөдөр бид нар яаж амьдарч байна? Тэрийг одоо энэ баруун улсуудын одоо нэг амьдралтай жишиж. Бид одоо өнөөдөр 1000 еврогийн цалинтай байхад тэд нар 5000 еврогийн цалинтай байна. Бидний одоо сургууль төгсөөд гэдэг юм ихтэй сургууль төгсөөд ажлын байраар хангагдах ирээдүйн, ямар ажлын байраар хангагдах вэ, ямар ажилд очих вэ гэдэг ирээдүйн маань бүрхэг байна. Тэм учраас өнөөгийн одоо энэ засгийн эрх барьж байгаа хүмүүс бол бидний шаардлагыг хангахгүй байна гэсэн ийм ерөнхий дүгнэлтийн залуучууд донд би болцсон байна л да. Тэгэхээр нийгмийн хандлага бол бас ойролцоо төстэй байж магадгүй гэсэн үгнээс би нэг сонирхож хэлж байна л да.
хөгжлийн түлхүүр нууц нь юу байна? Манай улстай харьцуулахад юугаараа илүү юм хэмжлэнгийн юмнууд одоо үргэлж бодогдож явдаг. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ төрийн удирдлагын тогтолцоо энд их зохистой юу болсон юм бэ гэсэн тийм дүгнэлт хийсэн байлаар болж байгаа. Өөрөөр төрийн удирдлага тогтолцоо, төрийн эрх барихтай байгууллага, төрийн эрх байгууллагуудын одоо харилцан уялдаа, харилцан тэнцвэртэй байдал, харилцан хяналт гэдэг юм бол энд байна. Манайд одоо юугаараа олохгүй байгаа юм гэхээр зэрэг гүйцэтгэх засаглал хууль дутаг засаглал хоёр нь хойлдчихсон. Төрийн бүх эрх мэд зөвхөн парламентд үлдэрсэн. Тэгэхээр зэрэг энэ нэг төрийн удирдлагын төрийн одоо салаа мөчрүүдийн тийм ээ засаглалын салаа мөчрүүдийн хоорондын ялгаа зааг харилцан одоо хяналттай байдал, харилцан тэнцвэртэй байдал бол энд байгаа байдал нь юунд нөлөөлж байна л да. Ингээд энэ 15 оны 6 сард 3 жилийн хугацаа болж байна. Сайдын ажил бол өөрөө хугацаатай. Манай хууль журмаар бол 3 жилийн хугацаатай байдаг. 3 жилийн хугацаа маань дуусаад одоо их хурлаа уулзах болж байна. Хэрвээ одоо Улаанбаатар хотод бошин сайдын яам нэгдэх юм бол манай хамтын ажиллагаа цаашдаа хэрчмтэй хөгжих одоо олон шинэ боломжууд нэгдэнэ. За ялангуяа Польшиг зэрэг монголчуудын хувьд Бээжин явж виз авах асуудал байхгүй болно. Польш Монголын бодлооны эргэлтэнд бол их том дэвшил гарна. Мөн Польшийн хөрөнгө оруулагчид Монголд хөрөнгө оруулах шинэ татвар нөхцөл бүрдэнэ. Гэх ийм олон одоо их ач холбогдлыг юм чадвардаж болно л да. Сайдын яамнэснэр бий болох. Тийм учраас анх хэрэгтэй тавьсан нэг гол зорилго маань одоо биелж гинэ гэж хэлэхэд. Одоо миний хувьд сэтгэл маш их өндөр байна. Дипломат харилцаа эв найрамдал гэдэг бол хоёр улсын хамтын ажиллагааны жигүүр гэж хэлж болно. Польш Монгол хоёр улсын хамтын ажиллагааны жигүүр батчин амжилт бүтээлөөр жигүүрлэхэд нэмэр болохоос том алхам тавигдсныг дурдвал Монголд Польш улсын элчин сайдын яам дахин нэгтгэр боллоо. 65 жилийн турш хамтын жигүүрээ дэлгэн ниссэн он жилүүдийг үргэлжлүүлэн цаашид улам ихийг зорих их ирмэлцэл хоёр улсын хамтын ажиллагаанд бий.
Улан шаргал хинцүү хэлээ энхэн амьдраа Зун олны итгэлийн хүлээсэн залуус Улан ээжийн цагаан сүрийн цацлахтай Өрмөн удаан овоглоо хөлтэй төрчээ Ирнэсийн үлгийн улган нутаг урхан байнгус Эливэн түмний шүгэн болсон баруун цацх хайхаа Удмын хийхээ нэцхэн өрсөн инээд цайлигшаа Урхан босхон урман нуудихан жаргалтай Аавын гэрээ хонорт ирхэнсээ Адалсан шаши арван билээ Багыр хонаа Гангнораа самталсан Арван цагахан хон билээ Аавын гэрээ хонорт ирхэнсээ Адалсан шаши арван билээ Багыр хонаа Гангнораа самталсан Арван цагахан хон билээ Багыр хонаа Гангнораа самталсан Арван цагахан хон билээ Энэ айсуу лишин жилийн өвлийн ай шарн шиг ямар болохыг хэмэд за тэгэхээр бэлтгэлэн сан базар малан даат хувсал байх хэрэгтэй байна. Засгийн газрын 200 сая төгрөг удаач Уурлын ухаан гэж хашир туршлагатай түлхтэй ах маань хэмжээний айхтар хүнд. Ерөөсөө энэ тухай таньж мэддэг хүмүүстэй талын салхи шиг түгээгээд өгье байц. Дөө хүмүүр 6 сарын 30 хүртэл шүү. Байж хүн давхар да. Өнөөдөр бид гурав маш чухал ажилдаа явж байна. Үүнийг хүүхдийн төлөө заавал хийх ёстой зүйлээ гэж аавч хоёр хэлсэн. Хүүхдийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулга хүүхэд хамгааллын тухай хуулийн төсөлд иргэд олон нийтийн саналыг авах зорилгоор хүүхдийн төлөө ногоон картын амийг 6 дугаар сарын 11-ээс 25-ны өдрүүдэд зохион байгуулж байна. Хүүхэд биднийг хамгаалахын тулд
хүн бүр саналаа бичих хэрэгтэй гэж хорооны хичгэлсэн. Хуулиудын төслийг та оршин суугаа хорооноосоо болон дараах цахим маягаас уншиж судлаарай. Томчуудаа, аав ээжүүдээ хүүхэд бидний төлөө хүүхдийн эрхийн ногоон картыг заавал бөглөөрэй. Иргэн та саналаа оршин суугаа хорооныхоо нийгмийн ажилтнанд, нийслэлийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн газарт, орон нутагт аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтсүүдэд болон дараах цахим маягаар өгөөрэй. Соёлын бие тус үеийг өвлүүлэн хөгжүүлэх, түгээн дэлгэрүүлэх зорилгоор боловсрал соёл шинжлэх ухааны яамнаас Монгол туйл наадам, Монгол цур улсын анх дугаар үзэлгийг зохион байгуулж байна. Наадам 2015 оны 6 дугаар сарын 29-ноос 7 дугаар сарын 1-ний өдрүүдэд Ховд аймгийн хөгжим драмын театрт болох тул та бүхний хүрэлцэн эрхийг урьж байна. Оройн минь сайхан амарч өнөрхөн үзэгчтэй Монголын мэдээ агентлагийн бэлтгэн өргөдөг цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн бямбгаргийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Эхлээд хөтөлбөрийн товч агуулгатай танилцсан уу?